Одоо нэг стрим одоо үзэж байгаа хүүхдүүд ч юм уу ер нь стрим ер нь дуртай хүмүүс байгаа шүү дээ. Одоо үзэж байгаа л юм чам. Тийм болохоор одоо стрим гэдэг дүнгийн хийж эхлэх гэж байгаа ч юм уу тиймэрхүү хүмүүс зориулчихгүй. Ээ наа ч юм уу. Надад зориулж нэг юм хэлээч. Энэ дээрээсээ анхаар одоо чинь. Хан тэгэл шүү дээ. За яг ингээд би зүгээр ингээд амар нарийн юм ярихгүй зүгээр ингээд хүний стрим дээр орч ирээд юм заалах гэдэг хүмүүс байдаг шүү дээ. Ингээд яг стримиг хүү та яваар стрим хийтийн гэдэг хүмүүс ингээд зүгээр хандалт нэг юм л хийцээ. Чи ингээд хэрвээ хэнийгнээс ингээд стрим хийж байгаа хүнээс аха яаж стрим хийх вэ? Юугаар стрим хийх вэ? Би стрим хийдэг болмаар байна аа. Гэж асууж байгаа бол стрим хийх чинь болоог байна аа. Чи яг тэгж хүнээс асуугаад яг ингээд бэлэн хоол яах ч аа чи арай стрим хийх болоог байна аа. Тэгээд яг стрим хийж эхлэх гэж байгаа болоо. Ерхдөө нэг камер айгаад ах асуудал байхгүй. Зүгээр яг өөрөөрөө байгаад тэгээд яг 100% өөрөөрөө байхаар игүүлдэг тэгээд тодорхой хэмжээ жүжиг болоо. Тийм тодорхой хэмжээний яг жүжиг болоо. Гэхдээ ерөнхийдөө өөрийгөө алдахгүй 100% өөр хүн болохгүй. Тиймэрхүү бас тэр ч нэг хамаагүй юм аа л айгүй. Би ингээд ярангуут ярьж явах зүгээр ухаараад ямар ч бодлого яриад байгаа юм. Өөр ухаараад. Тэгээд аа тийм юу гэдэг шүү. Миний ком болохгүй байх, миний утас байхгүй, надад чиглэж байхгүй, надад тийм юм байхгүй гэж ерөнхийдөө хэлж битгий бодож байгаарай. Би зүгээр яг ингээд амар хогийн ком дээр 480-аар микгүй тэгээд утсан дээр рекордоо хийж байгаа. Тэгээд бичлэгээ хийгээд анх дүбэр болчихсон. Тийм болохоор ерөнхийдөө ямар нэгэн тийм equipment-ийн тал дээр би ерөөсөө санаа зовж байгаа. Угаасаа явах тусан чинь ингээд юмнууд чинь сайжраа л ер нь чи тэгээд энийг л авчих юмсан. Энийг авчвал бүр яг гоё боллоо гэдэг юм гэдэг байсан юм чинь нэг үлдэл чамд ингээд ирсэн чи тэрийг ашиглаад байж идэв шүү. Би ч юм байна. За яг байна. Профессор хэлж байгаа яг үнэ шүү анахаа. Би тэр нь амар гоё мундаг юм, гоё контент юм бай, уцтай юм бай, тий. Тэрэн дээр битийнээ санаа зовоорой. Бас миний хувьд ч гэсэн яг анх бүр ингээд энэ зүйл дээр орж ирэх юм бол амар муу уцтай байсан, тий. Юучгүй байсан, компьютер чгүйч байсан. Тэр болгон дээр өөртөө байгаа юмдаа тохируулаад, аль ч хатахаараа өөрийнхөө юу авьяасаа нээгээ, тэндээ хичээгээд шамдах юм бол ямар ч ялгаа байхгүй нэрэ. Яг жоохон дутагдах юм бай бас байна. Гэхдээ чи хичээвэл бас л тэр зүйлсүүдээ яг хангалттай хийж бас болд юм байна. За тэгээд стрим хийх юм уу бас контент хийх ч үзэж байгаа хүмүүс бас хийж байгаа хүмүүс бас мэдчихлээ баах. Тэгээд хийгээд үз ямар байд юм бэ? Эхлээд хийгээд үз яг ямар байд юм бэ? Нин юм байд юм бэ гэдэг харж үзээд за тэрний дараагаар бас өөрөө энэ хүн бас өөрөө ингэдэг нин юм байд гэдээ бас та ойлгоо шүү дээ. За тэгэл тэрнээсээ цаашаа бас босод хүмүүсээс юм өөлгөд өөрөө л авахтай бас өөртөө өөрийнхөө тайпндаа таарах тийм хүнээсээ стрим үзээ. За энэ нэг тийм ээ тэгтийм байна. Борж өгвөл нөгөө хүнээсээ асууга тийм хариулах юм бол тэгээд чи юу нэг амар гоо зөвлөгөө авч болж байна. Одоо биднэрээс олд өдөр шууд ингээд зөвлөгөө авч штеп багыл. Тэгэл ямч гэсэн тууштай байгаараа яг л адилхан ер нь хүн ингээд өөрийнхөө юмыг ингээд өөрөө өөрийгөө ойлгоод ингээд зорилттой ингээд тавьчих юм бол өөртөө бас зөргөттэй уран өгөөд шалдрах үе байна, алдах үе байна. Зүгээр алдаад үдсээ дараа зөргөттэй тууштай байгаад үсэх юм бол тэрийгээ давдагхгүй. Тэгэхээр энэ бол ер нь юм яг алин юм дээр бүх юм адилхан. Чи өөрийгөө л мэддэг болчих юм бол тэгэл бүх юм дээр яг оо би нэр юм шиг тэгээд тэгэжтэй гэл шулаардаг болчихдог. Ийм заяа. Нэг стрим хийх үе яах үе бодоод төгтөл амир гэдэг шлээ. Дүр хийгээд үз. Тэгээд нэг амир нэг тийм стрим хийх гэхээр заавал бүгдээрээ камертай одоо комтэй хийх шаардлагагүй шүү дээ. Тоглоомны утасны тоглоом тоглох бол тэрүүгээрээ зүгээр утсаа хэлцээ шигэрлээд ямар ч тач нэг пэйж ч юм уу сөрөөрхөн фэйсбүүк дээр ч юм хийгээд үүсэх хэрэгтэй. Тэгээд үнэхээр яг нэг өөрийгөө мэдэн шүү дээ. За би үнэхээр нэг яг стример болох хүн биш юм байна. Эсвэл яг муу юм байна гэд эхлээд явах чинь мэдээд авчих хэрэгтэй. Тэгээд үнэхээр яг өөрийгөө стример болоход юу н асуудалгүй байна. Би юу н чадах юм байна гэж үнэхээр өөрт чинь ингээд бодогдоод ингээд бахтаад гэдэг үг лөө тэгээд тэгээд байвал хичээх хэрэгтэй. Тэгээ эхлээд бол мэдээч хэрэг сорьж үзээд өөрөө ингээд сорьж үзчихээд араас нь бол бүр улам зөндөө хичээх хэрэгтэй. Тэгээ бид нар ч би бол гэсэн анх ерөөсөө дараац утсын хаяг ингээд шийдлээл ингээд толтой гэсэн. Одоо бол ингээд сууж байна. Аа зөвшөлтэй. Риона бас хэлсэн л дээ тий. Ер нь бол хийгээл үз. Тэгээ миний хувьд бас хэлэхэд бол үзэгчтэй бас нэг тийм анхаарал битгий өгөөрэй. Чамайг хідэн үлдчихв юм. Амар олон хүнд шууд ол хийгээд эхлэхэд бол амар үзэхгүй. Аа шууд хий зарим хүмүүс ингэ боддогхгүй шууд хийгээд эхлэхэд оо пист таална. Тэгээ бодчихдаг. Аа тэгээд зөвөр нэг 5 хүн ч юм уу 10 хүн байсан ч гэсэн чи тэр хүмүүс тэгээл хандхгүй юу. Яваандаа чи үнэхээр яг тэр зүйлээ ингээд бариад авчихвал юм бол дээшлэн тэр хүн чи хүмүүс чи үснэ. Аа хүмүүс ихсэх тосон бас хүн өөрийгөө алдах тохиолдол байдаг. Битгий бас өөрийгөө ингээд
хит хийх хөөргөөрө битгий нисээрээ яг нь нисч болно. Гэтэ өөрийгөө бас дарддаг байж сураараа. Тэгээ бас дөнгөж эхлээд бас шууд өөр их юм дээр данс бичээд иддик хэцүүл би жоохон. Аа тийм үү? Жоохон би бол дургу. Аха. Би цаа. Дөнгөж эхлээд шууд данс яадах юм бол чи зүгээр мөнгөний төлөө л энэ зүйл хийх гэж байгаа юм байна гэдгийг нэг шууд юу ойлголтыг хүмүүст өгчдөг байхгүй. А би юусэл стрим хийж үзлээ шууд дансаа тавила над руу дөнгө шүг. Энэ бол шууд юм аягүй тийм аа. Тэг таалагдгүй гэдэг юм хэлмээр. За тэгээд ийшээ явуулъя. Тодорхой юм зэн ингээ өөрийг чи хайрлаж үздэг хүмүүстэй амжилттай. Тэгээд ядаж данс насаа тавьдаг ч юм уу. Эсвэл үнэхээр ингээ хүмүүс би чамаа дэмжмээр байна гэдэг нэг тим үзчихэд байдаг шүү дээ. Тим хүмүүс байвал бас яг ингээ дасаа өгч хүмүүс үзчихэж байгаа хүмүүс нэхэд ихэлт юм дөө. Аха тийм ихэд ихэн. Энэ тухай. Одоо ингээ стрим хийдэг хүмүүс ингээ ангилчтай байхгүй. Одоо чи одоо анх одоо стрим хийж байгаа за. Одоо юу гэж ангилдгүй гэхээр нэг бол чигээд нэг тоглоомд амар сайн тоглох гэсэн. Бүр амар ямар ч тоглоомороо тоглосон, бүр амар ингээд клач хийгээл, нэгтээ аваал, тэгээд бүр амар сайн тоглох бол чамх хүн зэрэг. Нүүд нь болохоор чи бүр амар entertainment-лэг багстай. Ингээд нөгөө тоглоом төр тоглож байгаа тоглоомоо ингээд сайн тоглохгүй ч гэсэн гоё ингээд хөвчлөлтөө юмараал, бүр тоглоомоо хөвчлөлтөө болгоод, ярьж байгаа зүйл хөвчлөлтөө болгоод тэгэж явах бол бас сайн зэрэг. Нөгөө нь юу нь болохоор гардаг төрлөө болохоор чи олон тайл хүмүүс зэрэг. Ингээд за урлагийн жүжигчин ч юм уу тэмэр хүмүүс төрөхөд бол фэн бейс ингээд дагуулад ороод ирдэг болохоор өрхөд бол жоохон тавталтай байдаг. Тэгээд дөрөвдөг хүмүүс болохоор эмгтэй ч үүдэж нэг гом байна. Гэтэ энэ шүү дээ эмгтэй ч үүдээр ингээд заяа. Одоо ингээд нэг одоо нэг хүн гарч ирлээ тэ үнэхээр ингээд тусламаар байла тэ. Одоо эрэхтэй их цавта цэстрийн мэдлээ нэг ах тусламаар байла. Ахан чам үнэхээр ингээд тусламаар байна. Дэмжмээр байна гэд. Одоо нэг сайн төрний донэш хийлээ гэж бодё заяа. Тэнгүүт дөө энэ ахсан намайг үнэхээр дэмжиж ингээд бодсон шүү дээ. Үзэгч нь хөлийн ямар гоё ах вэ. Цагта зүгээр дэмжиж. Тэнгүүт ягаад одоо над дээр нэг хүн ингээд сайн төрний донэш орж ирэл хэвээр л та хаан чамайг дэмжлээ юм шиг. Сайх. Энэ сайх тийм. Йоо. Тэгэл зүгээр битүү коммент. Энэ өстө яаж авч байгаа юм бүтэ олчих уу гэвэл. Тэгэхээр наач нэг бодлыг ерөөсөө нэг тийм ашигтай тал бол биш. Тэгэхээр яг нэг юм ашиглах хүсэлтэй подкастч шүү. Зааж. Чиний ярьсаа дуусна. Дуусна. А за. Тэгээд Бараас тасан. Тэгэхээр ямар ч зэрэг дуусаа тэгээд анх би лав хийж байхдаа тэгээд стрим хийхэрэг хийх вэ гэж YouTube дээр хайжсэн. Тэгээд нөгөө төмөө ах юм бичлэг үзчихсэн. Тэгээд Streamlabs, OBS гоё application байгаа. Энэ хоёр application-ыг гоё тулцсан судлаад тэгээд Photoshop болон жоохон видео хөтлөгийн нэг хоёр нэг зүйлийг гоё судлаад тэгээд гоё яхад л тэгээд стрим. Угаасаа л стрим руу төмөний төлөө хийж байгаа гэсэн үг үү? Наач уу. Тэ ийм зөв миний талаар болохоор би наач түрээс хойш харцаад хүлээгдэхгүй. Экзам. Эхлээд бол бид нэр яг стрим хийж байгаа хгүй зүгээр сонирхлоо. Яг ингээд туршиж үзээд миний түрүүний хийснээр эхлээд туршиж үзээ хийж байгаа. Тэ өөрийгөө ер нь ингээд хүмүүс намайг ингээд те надад илүү дуртай болоод ингээд фолловерсын тоо нэмэгдээд ирж байгаа хгүй. Тэ үнэхээр ингээд хүмүүс надад үнэхээр дуртай, улам нэмэгдээд байна гэдгийг ойлгочоод өөрийгөө ингээд за ер нь мэрэгжил болгоод хийгээд үзээ ч юм уу те. Ингээд өөрийгөө мэргэжил олгож хийж байгаа учраас тийч бид нэрч хийж байгаа ажилласаа бас мөнгө авах хэрэгтэй шүү дээ тийм үстэй. Өөрөө л анх бол дуртай юм аа ингэж хийгээд тэрэнд нь дуртай хүмүүс намаа үзээд ингэ олоолаа хамт байгаа юм шиг байсан. Тэг үнэхээр яг ингээд стримэр мөнгө авах хэрэгтэй ингэж байгаа тийж байгаа гэж бодож байгаа хүн байвал баг бид нэрийг үзээд тийм гэж. Ноны элдэн ан цанаа клубнууд байдаг шүү дээ. Одоо чинь сургуулийн шатрын клуб юм тий. Гоё сонирхол нэгтэй хүмүүс ингэж нэг газар цуглал дуртай юм байдаг. Тэгээд адилхан санагдсан байхгүй юу? Ялангуяа коронавигийн үед ингээд хүмүүстэй харилцаанд орж чадахгүй байхад үзэгчд аягүй гоё хэналдаг гэсэн. Тийм, тэр аягүй өнөлөөс баг гэж боддог. Тийм, одоо зүгээр ингээд нэг хүн Солонгост миний хамгийн наад зах нь чиг бол нэг охин Солонгост ажилладаг нэг хүн гэдэг байхгүй юу? Би ингээд анх стрим хийгээл ингээд л яаж ангуут. Орой ингээд хоол идэхдээ хүртэл намайг үздэг. Тийм, ингээд надад хилжсэн байхгүй юу? Би ингээд чамайг яг үздэг та надад аягүй гоё тийм ганцаараа амжихгүй байгаа юм шиг ингээд Харин би дээр ингээд хавтай санагддаг аа. Тэгээ намайг ингээд хэвчих юм дээд ч юм уу тийм ингээд тийм их тохиолдол. Надад бас нэг бэндэс юм байна. Сайн нэг үзчихсэн. Найд захандаа хэвчихсэн. Ингээд амар хэцүү байхад таал ингээд миний өдрийг авлаа гэж хэлчихсэн. Тэр бас айгүй байсан. Хүмүүстэй ингээд бүх юм нь хуваалцаж байгаа юм шиг бас санагддаг үү? Би тэгтээ хаяа. Стрим хийгээд бол хаа нүг хийж байх. За стримруудыг сайн залуу байна тийм. За бидсэн сайн дээр стримруудыг мөнгөний төлөө хийдэг гэж
ойлголт бол бас айгүй тийм буруу тал руугаа бас ойлголт. А энэ зүйлийг стрим мэдээ зүйл ер нь олон талтай бас халаална л да. Төрийн яасан ч те мэрэгчлийн тоглож entertainment. За тэр дундаа бас арай өөр хэлбэрийн юм. Энийг бүр өөрийнхөө хувь ажил мэрэгчл болгож байгаа юм. Тийм стримнүүд бас байдаг. А тэгээд дээрэс нь энийг сүүлийн үед бас ярьдсан шүү дээ. Одоо яг кино үзгээд контент худалдаж авч үздэг те. Одоо юу гэдэг нь өөр нэг юм платформ дээрээс үзээ тэрээс ингэж үзсэн гэдэргээд киног бол худалдаж авч үздэг те. Яг ажиллах юм аа. Контент энэ бол бидний хувьд ингээд одоо ажил мэрэгчл болох юм. Тэгээд ингээд үнгүй контент учраас энийг яг бид нар бол заавал төг гэдэг ингээд бүр амар шаардаад байгаа юм бол байхгүй. Зүгээр үнхээр дэмжиж байгаа хүнийгээ дэмжиж байгаа илэрхийлж байгаа бас. Тэр нь бас ингээд дэмжлэг болж байгаа зүйл бохгүй. Тэрнээс уу чи үг яг авахгүй. Өгөөч чи хийх гэсэн юм байхгүй бохгүй. Тэг. Тэнийг бас ингээд зүгээр ойлгоосай гэж хэлмээр байна. Бид нэр ер нь бол ингээд бүгдээрээ яг тодорхой хэмжээнд их баг хэмжээгээр ер нь золиос гаргаж ирж ингээд сарын хугацаанд хавд амжилт гаад ингээд эсвэл хийсээ зарим төвшөөл аваад ирсэн байгаа даахгүй. Тэг ер нь бол нэлээд том зоригтой юм юм хэлүүлж байгаа. Тэгээд яг тэгээ тэр мөр нэг амар сөрөг юм ярих гэдэг. Тийм баа шүү. Зэ